За байж байгаараа төр хүлээгээрэй. Цахим орчинд танд хэн нэгний пост, рил, зураг тийм байгаа байдал нь таалагдахгүй байгаад тэр сэтгэлдээ шууд комментын доор нь бичих гэж гинөө. Тэгвэл төр хүлээгээрэй. Учир нь танд таалагдахгүй байж болно. Гэхдээ тэгж шууд сөрөг коммент одоо илэрхийлж бичих нь тухайн хүнд сэтгэл зүйд ямар гэмтэл учруулдгийг та хараахан жаахан ойлгохгүй байвал тэр хүний оронд өөрийгөө нэг удаа тавьд үзээрэй. Над руу ингэж дайралт хийсэн бол яах вэ? Над руу ингэж сөрөг коммент бичсэн бол яах вэ? Миний охин руу ингэж бичсэн бол яах вэ? Миний хүү рүү ингэж бичсэн бол яах вэ? Танд ердөөч бусдын гэр бүл, бусдын хань ижил, бусдын сэтгэл, бусдын захин орчин танд огт хамаагүй бол зүгээр л нэг удаа соёл надаас эхлэнэ гэл бүтэнаа л өнгөрөөч. Учир нь ганцхан таны энэ бодол олон хүнд Wi-Fi шиг тарна гэж би боддог. Тийм болохоор соёл танаас эхэлнэ. Соёл танаас эхэлнэ.